Улиас модны улаангарт одоо эрдэмтэд манай орны судлаач эмч нар бол судалгаа хийгээд үзэхэд бол хүнд харшил уургийн бүтэц байхгүй гэдэг бол дүгнэлт бол гарцсан байгаа. Гэтэл яг энүүтэй зэрэгдээд нөгөө бусад модны төрлүүдийн тоосон сурч нэг агаар дэгдсэн байж байгаа учраас одоо хүмүүс тэрнтэй андуурах тохиолдлууд бол байдаг. Нөгөө хүн чинь ингээд хийсээ тэрхээ улаан гарч ирэхээр нөгөө хамарнууд ингээд саструу чинь бас орно шүү дээ. Тэгэхээр л энэс би харшилтаа болоод байна гэж ойлгоод байдаг. Гэтэл яг улаан гар нь бол бас өөрөө бол тийм аршлын төрүүлэх уургийн чадамж байхгүй гэдэг дүгнэлт бол гарсан байдаг. Хамар бүтүүрхнүүд захтнах, ханиалгах, хоолой бочуурах ийм шинж тэмдэг гараад байгаа бол одоо та тийм урамтаас харшилтай байна, ийм хүнснээс харшилтай байна гэдэг нь бол нотлохоор гараад ирэх учраас мэрэгжлийн эмчилгээ хандаарай л гэж зөвлөе. 5-6 сар, 6-7 сар, 7-9 сарын хооронд одоо ургамлын тоосон цэрийн мэрэгжлийн үе бол явагдаж байна. Эхний удаад заавал мэрэгжлийн эмчилгээ хандаач л гэж хэлмээр байна. Би энэ нэмийг хэрэглээл минийх зүгээр болчихдээ штэ гэл ингээд өөрөөсөө дур мэдэн хэрэглэж явж байгаад тодорхой хугацааны дараагаар гурсан холоон бактери болчиход орж ирээд байгаа байхгүй юу? Хоёрдугаар манайхаас ингээд нөгөө тийм тохиолдолд гардаг шарилжийг ингээд буугуулад ингээд бүр хүүхдээ утаад за тэгээ бүр ингээд хүндрэл үүсцэн тийм тохиолдлууд бас орж ирдэг учраас ер нь бол тэгж бие биенээсээ сургаар юм уу одоо бие биенээсээ буруу мэдээлэл авч одоо ингэж хүндрүүлэхгүй байхыг л зөвлөмөр байна.